Эрхэм хүндэт зочдоо, одоо хүндэтгэлийн дэргэд Чингис хаан музейн захирал академич Сампил Дондовын чулуун таныг урьж байна. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, ерөнхий сайдаа, хүндэт эрдэмтэн судлаачид, хүндэт зочдоо. Их Монгол улсыг үндэслэгч дэлхийн суут хүмүүн хаадын хаан эзэн Чингис хааны мэндэлсний 860 жилийн түүх той намрын дунд сарын шинийн 17-ны бэлэг төгс сайн өдрийн түмэн амар амгаланг айлтгая. 2019 оны 7 дугаар сарын 3-ны өдөр тухайн үеийн Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн Хүрэлсүхийн санаачилгаар Чингис хаан хаад ялгаварлын музейг байгуулах түүхэн шийдвэр гарсан цагаас хойш гурван намрыг үдэж өнөөдөр өргөн олон түмэндээ өв соёлынхоо дээжийг дэлгэн үзүүлэхэд бэлэн боллоо. Монголын уудам тал нутагт мэндэлсэн талын баатрын хөвгүүн хүнд бэрхийг туулан ертөнцийг дохинулаж амар амгалан ингэчүүлэн ёс төрийн голомтыг бадрааж өн мөнхөд орших агуу түүхийг бүтээж хүмүүн төрөлхтөнд оньсого мэт нууцлаг, уул мэт сүрлэг, мөрөн мэт хүчирхэг амьдарсан хүмүүнийг Чингис хаан хэмээн дэлхий хүндлэн бичирдэг юм аа. Тэрбээр эртний төрийн хэлхээг түүчээлж, энгүү хүчирхэг эзэнт улсыг байгуулаж, энх мөнхөд үлдэх удам хойч ёсондоо шүтэгдэж, төрийн ёс, цэргийн ёсны эрдэмт төгс боловсорсон хаадын хаан мянган жилд ганц мэндлэх суу бэлэгт хүмүүн билээ. Та бидний үнэт зүйл, зүрх сэтгэлийн минь шүтээн, их эзэн хааныхаа суу алдрыг бахархан дурсаж, сурталчлан таниулж, бишрэн дээдлэх соён гэгээрлийн эх өргөөний нээлтэд хуран цугларсанд баяртай байна. Чингис хаан музей нь монголчуудын анхны төр тус хүннүүгээс эхлэн их эзэн хаадын байгуулаж 200-ыг эрхшээсэн хүчирхэг эзэнт гүрэн эвлэрэл хагарал эрхшээл бэрхшээлийг туулж эцэг өвгдийн үлдээсэн улс Монголоо эрхэмлэн 20 дугаар зууны эхэн үед цөхрөлтгүй тэмцэл, уйгагүй зүтгэл, цуцшгүй итгэлийн үрээр боломжгүйг давж туурга тусгаар эртний түүхэд энэ улсыг минь үлдээж өгсөн эрен үеийн бүхий л хаад язгууртны бүрэн түүхийг толидон үзүүлнэ. Чингис хаан музейн бүтээн байгуулалт нь дэлхий дахины хамарсан цар тахлын хүнд бэрх цаг бүтээлэхгүйн төлөөх бодол сэтгэлтэн тэргүүтнийг ажрал үгүй туулж улсынхаа сан хөмрөгөөс хөрөнгө мөнгийг харам үгүй гаргаж Монголын барилгачид, эрдэмтэн судлаачид, уран бүтээлчдийн уйгагүй хөдөлмөр чин бишрэлт эцэг өвгөдөө хүндлэн их хаанаа сүслэн дээдлэж хамтран ажиллалаа. Чингис хаан музейн Монгол улсын төрөөс нийгэм соёлын салбарт сүүлийн 30 жилд хийгдэж буй хамгийн том бүтээн байгуулалт юм аа. Монгол улсын санхүүжилт, Монголын архитекторын уран ухаан, Монгол эрдэмтдийн мэдлэг чадвар, Монгол залуусын хүсэл тэмүүллийн үр дүнд Ази тивдээ эхний аравт багтах хэмжээтэй их үзмрийнхээ эзлэх хувиар тэргүүлж, аюулгүй байдал тохиолдол хяналт, сан хөмрөг хадгалалт хамгаалалтын хамгийн орчин үеийн шийдэлтэй мэргэжлийн боловсон хүчнээр бүрэн хангагдсан нүүдлийн иргэншлийн цогц түүхийг харуулж чадах үйц музей хэмээх шинжлэх ухаан соён гэгээрлийн ордонтой боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх санаачлаг гарган шууд дэмжлэг үзүүлэж, улсын их хурлаас соёлын болон музейн тухай хууль эрх зүйн орчин бүрдүүлж, засгийн газраас шаардлагатай санхүүжилтийг цаг алдалгүй шийдвэрлэж өгсөний үр дүнд маш богино хугацаанд байгуулагдаж буй соёлын бүтээн байгуулалт болж байгааг онцлон та бүхэнд музейн хамт олон болон хувиасаа гүн талархаж байна.